За тогтоолын төслийн 5-ын А-д заасан байгаа 10% бууруулах зардлын асуудлыг. Тэгээ боловсролын салбарын нэг хүүхэдэд ногдох хувьсах зардлаар санхүүжих арга хэмжээ, сургууль цэцэрлэг, дотор байрны хоолны материал худалдаа авах зардал гэж. Тэгээд дээр нэмээд энэ мэрэгжлийн болон техникийн боловсрол олгох сургуулийн суралцагчдад олгож байгаа тэтгэлэг төрийн өмчийн ихтэй сургуулиудын тогтмол зардал. За тогтмол зардал яг энэ доор тийм байна. Бид тэр хүүхдүүдийнхээ хоолны мөнгийг 10% асчиж болохгүй л тээ. Өнөөдөр хурж ядчихж байгаа. Өнөөдөр нэг дотор байрны хүүхэд өдөрт 5000 хөрөхгүй төгрөгөөр олж байгаа шүү дээ. 4300 төгрөгөөр, том ангийн хүүхэд 4900 төгрөгөөр. Тэгээ эн чи худалдаж авах зардал үү? Тэр чи өдрийн 3 хоол, 2 унт шүү тэ. Тэгээ тэрнийгээ дахиад 10% бууруулна хэр чинь ч одоо юу болж урах юм бэ? Тэгэхээр яг энэ заалтыг бол яг энэ хэсгийг хүүхдтэй холбоотой хэсгийг хасмаар байна. За, өрөнтэй гишүүний бас ажиллагч санд байна. Энийг ажлын хэсгийн бас анхааралтай авнаач авах ёстой шүү. А тэгээд манайх бол яг аж үйлдвэрлэлийн бодлогын байнгын хороо эрхлэх асуудлын хүрээнд гэж байгаа боловч энэ асуудлыг тэр холбогдох ажлын хэсэгт нь бас санал гаргаж тусгана гэдэгт би итгэлтэй байна. За,